Өнөөдөр Санаагүй хонгор жирийн хугацаагүй. Тарих тэмдэгэ бас наагаад ирсэн байгаа тийм. Би анх удаа эмэгтэй цэцэрлэгийн багштай байдаг гэж. Би өмнө эрэгтэй цэцэрлэгийн багштай байдаг байсан. Сонсдийн үү? За, тэгсэн болохоор нэг өдөр тэгсэн ингээд болохоор дурсамжаа сэргээж явж байгаа би энэ дурсамжаа би өнөөдөр 40 50 нас хүртлээ бараг мартахгүй хаа. Өнөөдөр Баярлалаа багш. Цэцэрлэгийн үзмний шүүс. Өнөөдөр хоёр дайди цасыг та одоо голоо голоо ингэ Оо ямар. уруулыг тэгшин орон ингэ бодсон дайди одоо би уруулж. За, энэ дайди урсан байна уу, дайди биш үү? Дайди биш үү, тэгшин. За, та дайди урсан бол нөгөө нэг лайк хийхгүй чиг. Тэгшин урсан бол лайк хай. Чи ямар хоол идмээр вэ? Okay. Чи надад дурлцсан. Today my шээ шүлдэг өдөр байна. Түзэн тохтол. Хоолоо. Иргэн идэх гэж байна. Энд бол гурилтай шүүсэг. Хардын өнөөдөр манай чи. Яа. Угаасаа. Нуруу нуруу нуруу. Нуруу нуруу дүгэр болох яа та. Баярлалаа.